Монцам агентлаг мэдээлж байна. Гадаад хотуудын хэвлэл мэдээллийн байгууллагын гэрэл зурагчдаар дамжуулан өнөө цагийн Монгол орныг олон улсад сурчилсан таниулах. Гадаадын томоохон хэвлэл мэдээллийн агентлагуудын архивдах Монгол улсын түүхэн гэрэл зургийг шинчлэх зорилготой өнөөдрийн Монгол 2019 хөтөлбөр эхэллээ. Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо үндэсний мэдээллийн Монцамаа агентлаг санаачлан үндэсний брендийн бодлогын зөвлөл нийслэлийн засаг даргын хамгийн газрын дэмжлэгтэйгээр 2-р жилдээ зохион байгуулж буй уг хөтөлбөрийн нийлэлд Болсрол соёлын шинжлэх ухааны салбарын дэд сайд Ганбаяр, Монцамаа агентлагийн орлогч дарга Батболт, Монголын гэрэл зургийн холбооны ерөнхийлөгч Батбаатар болон үндэсний брендийн бодлогын зөвлөл Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн төлөөлөл оролцлоо. Дэлхийн хамгийн шуурхай явуулдаг бол фото сэтгүүлчтэй тийм. Энэ утгаараа Монгол орноо одоо өнөөгийн Монгол орныг ямар хөө дүр төрхтэй байгааг харуулах үднээс Монголын гэрэл зургийн нэгдсэн холбоо Монцамаа агентлагтай хамтран засгийн газрын дэмжлэгтэйгээр одоо энэхүү Монгол орноос урьдчилах арга хэмжээг хоёр дахь удаа зохион байгуулж байгаа. Эхний удаа бол одоо зөвхөн Орос, Хятад гэсэн хоёр орных ч гэдэг юм уу Япон орны оролцож исэн бол энэ удаа бид нараас өргөжүүлээд 5 улсын харьцаар бол 8 агентлаг оролцсон ирсэн байгаа. Тэгэхээр та бүхэн сая мэдээллийн үндэс анзаарсан бах Оросын хамгийн том агентлаг Иренаос Итартаас ингээд энэ агентлагаас ирсэн Хятадын Синху агентлаг, Японы Кобо Ньюс, Туркийн Анадоли, Солонгосын Йонхоб гээд одоо дэлхийд одоо нэлен том агентлагууд энэ арга хэмжээнд ирж байгаа бол том ач холбогдолтой. Тэгэхээр манай Монцамын агентлагийн хамгийн хамтарч одоо энэхүү арга хэмжээнд оролцож байна. Монголын туршлагатай гэрэл зурагчид энэхүү хөтөлбөрт хамрагдаж 10 хоног Монгол орноос уртчлана. Энэ удаагийн хөтөлбөрт Монголын шилдэг гэрэл зурагчдаас гадна Монцамаа агентлагийн урилгаар Оросын холбооны улсын Рианоусти Тас, Бүгд Найрамдах Хятад Ард улсын Синхуа, Японы Токио Ньюс Кобе Шимбун, Бүгд Найрамдах Түрк улсын Анадолу, Бүгд Найрамдах Солонгос улсын Янхоол зэрэг хамтын ажиллагаатай агентлагийн 20 гаруй гэрэл зургийн сурвалжлагч оролцож байна. Тэд энэ сарын 12-оос 20-нд Улаанбаатар хот, Төв Хинти, Түнчлэн Халах голын дайны 80 жилийн ойг тохиолдуулан Дорнод аймагт ажиллаж, Монгол оронтой холбоотой гэрэл зургаар архива байжуулах юм аа. Монгол оронт 2-р удаагаа зочилж байна. Яг л гэрхтээ ирсэн мэт санагдаж байна. Энэ удаагийн аялал ихэд сэтгэл хөдлөж байна. Өмнө 2-7 хоног аялахдаа Монгол орныг олон өнцгөөс дүрслэх боломж тохиож, 1200 орчим кадртаа бутсан. Энэ удаа мэдрэмжээ даган гентийн дүрслэлүүдийг дурандаа буулгахыг хүсэж байна. Өнөөдрийн Монгол бол олон улсын гэрэл зурагчдыг нэгтгэсэн үнэхээр сайхан төсөл. Миний хувьд энэ хөтөлбөрт 2-р удаагаа оролцож байна. Монгол улс нүүдэлч ахуйгаараа дэлхий дахинаа танигдсан. Тиймээс энэ удаа орчин цагийн Монголыг дүрслэхэд илүү анхаарна гэж бодож байна. Үндэсний хэв шинжийг орчин үеийн бүтээн байгуулалт, хөгжил дэвшилттэй хослолбол сонирхолтой байх болов уу? Би Монголд анх удаагаа ирж байна. Олон сайхан зураг дарж, агентлагийнхаа архивыг баяжуулах зорилготой байна. Монголын үзэсгэлэнт байгалаар аялж олон сайхан зураг авах гэж буйдаа баяртай байна. Би Монголд ажиллаад 1 жил болж байна. Монголчууд их илгэмсэг, сайхан сэтгэлтэй өчир ажиллахад сайхан байна. Миний хувьд халах голын байлдаан өрнөж байсан газар очих нь их сонирхолтой санагдаж байгаа. Хөтөлбөрийн сэдвийн хүрээнд нүүдэлч уламжлалыг хотын хөгжилтэй хослуулан дүрслэхийг хүсэж байна. Би зэрлэг байгаль тэр дундаа шувуудын зургийг дурандаа буулгах дуртай. Монголд өмнө богино хугацаагаар ирж байсан. Түрк хүмүүс Монгол орны байгалийн үзэсгэлэн гэхэд биш ирдэг. Өөрийнхөө бүтээлээр Монгол улсыг зөвхөн түркэд төдийгүй дэлхий дахинаа таниулахыг хүсэж байна. Өнөөдрийн Монгол 2019 хөтөлбөрийн оролцогчдын тайлан үзэсгэлэн энэ сарын 20-оос 25-ны хооронд Зан Узрын Нэрэмжит Дүрслэх Урлагийн музейд нээх юм аа.